Манай аймгийн хэмжээнд 11 мянган малчаа өргөхөд нэг 4.8 сая мал ерөнхийдөө хаварчж байна. Тэгээ энэ 4.8 сая малаас нэг 2.1 сая мал нь бол одоо төлөвлөө авах ийм урьдчилсан байдлаар тооцоотой. Өнөөдрийн байдлаар бол мал төлөлт нэг 10% ингэж явж байна. За аймгийн засаг даргын захирамжаар малч туслах аяныг одоо зарласан. Тэгээд энэ малч туслах аяны хүрээнд аймгийн төвийн нэг 26 төсөвт байгууллага 15 сумын нэг 52 байгууллага одоо төрийн албан агчид маань энэ малч туслах аянд оролцсон. Тэгээ малч туслах аяны хүрээнд бид нэг бэлэн мөнгөөр 16.3 сая төгрөг. За бараа материал хэлбэрээр нэг 11.2 сая төгрөгийн одоо цуглуулсан. За мөн нүүбийн хүүхдийн сан онцгой байдлын ерөнхий газрын шугамаар 19.8 сая төгрөгийн одоо уурга витамин энэ малчтын мал төлөх үеэр болон зудад отроор яваа малчтын одоо эрүүл мэндэд зориулаад ялангуяа жирэмсэн эхчүүд нялх одоо хүүхдүүдэд зориулсан хоол тэжээлийн дутмагшлыг одоо нөх тийм ийм био бэлтгэл витаминуудыг бол ингээд цуглуулсан. Тэгээ бид нар нэг аймгийн хэмжээгээр аваад үзэх юм бол нэг 47 орчим сая төгрөгийн одоо бараа материал бүтээгдэхүүн нийт цуглуулсан. Бэлэн цуглуулсан мөнгөөр бид нар мэрэгжлийн байгууллагаас асууж агаад одоо ер нь юу шаардлагатай байдаг юм бэ гэдэг нэг 5 тонн шарбуда 200 литр загсан дос за нэг 800 орчим килограмм биовит гэдэг одоо төл малд хэрэгтэй им бэлтгэл цуглуулаад тэгээ өнөөдөр 15 сумын хандаа хүлээлгэж өглөө энэ сумандаа хуваарлагдаад тэгээ суман дээрээс одоо хаваржилт хүндэрсэн байгаа малчин өрхтөө энэ юм маань бол хөргөгдөн. За би ажлын хэсгийн зүгээс бол сумдад яг хуваарлт юмд чинь бид нэр араас нь хяналт тавина шүү. Энэ цуглаж байгаа бараа материал одоо юм бол зөх эзэндээ очих ёстой шүү гэсэн ийм шаардлагыг л тавьж байгаа.